Энэ яг өөрийнхөө дагуу явцсан байна. Дандаа ингэж лайк авдаг байхгүй юу? Чиний утсыг нэг ухаа мэдье. За, ингээд бит хоёрын орсон нэвтрүүлэг хэрвээ таалагдах юм бол Unitel-ийн YouTube channel subscribe дараарай. Бүгдээрээ тэгээд share-лээд би эндээ олон хүмүүст үзүүлцгээгээрэй. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, бит хоёр ингээд "What's on my phone" гэдэг нэвтрүүлэгт орох ороод ирсэн байна. Намайг Самдан Бүрөө гэдэг. Та намайг Анир гэдэг. Back back Анир. За, ингээд бит хоёрын аль нэг дөрвөлж нэгнийхээ утсыг үзнэ. Тэгээд хамгийн эхлээд Анир миний утсыг дэлбэлэх нэ. За. Сандаачуд амар хөхтүүдийн crush тэй. Намайг story идэхээр сандааг асуух гэдэг шүү дээ. Юу юу гэж байгаа юм бэ? Ваа, юм хөөрхийн нэг тийм энэ худлаа аим залтай инээдэг хөхгүй дандаа нэг хөхтүүд рүү. За, Анира, би чамайг яаж ухаа мэдье. Өөрөөс дутсаа мангар ухуулах дургу болохоор хүний утас ингээ ухсан ч өстой чадахгүй шүү. Чиний утсыг нэг ухаа мэдье. За, инста руу нар юу? Инста. За за, утсаа ингэж хүнд өгөөгүй. Ер нь өгдөггүй маа. Нэг өөрийнхөө миний бас бүх юм байдаг болохоор. За, мэдгүй, сүүлийн 3 ирсэн үнийг гуруулан энэ буцаага би даахчих. Ёо. Зүгээр хүн дагчдаг нас зүгээр. Чат руу норноо. Ийм хайргүй. За. Самдаач уцаа тэгцэлсэн юм шүү дээ. Бүх чатаас энтцсэн юм шүү дээ. Аа яа. Request. Юу вэ? Юмсан гэж. Юу вэ? Яа. За за, самдаадаас юм ирдэм байна. Тэгтээ эрэгтэй хүний утсыг ингэж ухаар хэвээр мангар эвгүй юм байна. Ер нь хүний утсыг би одоо ер нь сайн ухах уу, муу ухах уу, дараа нь яг сандаа миний утсыг ухах болохоор яг хэвээр алуулах гэдэг юм л да. Тий. Эргээд чиний утсыг ер нь илбэлнэ. Бэж самдаагийн зургийн лайкийг харна. Энэ ер нь хэдэн лайк авдаг хүн бэ? Аа, хүнээр ингэж ухуулсан ямар эвгүй юм бэ? Йоо, 5000 гэж. За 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 за. Яалтчгүй мэнэ. Энэ бол амар зураг. Амар аим зураг. Би бүр өөрлөө нэг тухайд яг шууд биччихсэн юм. Аа ёо. Гэтэ яг үндэ хүний утсыг аим ухаж чадахгүй байна. Аа, ухаж ухчаад ухаж чадахгүй байна ч гэж. Ямар их мессеж авах хэрэгтэй. Ээж машина олдвол гэж залгаад байна гинэ. Ээж мессеж рүү орчдөг нэс зүгээр. Аа за, TikTok руу хамгийн сүүлд орсон ба шүү дээ. За, TikTok руу ч бас ороогүй амар удаж байгаа шүү дээ. Нэг хэсэг хэрэгэлдэг байсан юм аа. Наа, энэ яг өөрийнхөө дагуу явцсан. Дандаа ингэж лайк авдаг байхгүй юу? Энд чи бүр 19 оны 7 сар юм. За. Пүү. Харагдаж байгаа шиг биш юм байна чи, алуулах юм байна сандаа. Утсыг хамаагүй ухах болд юм уу яа тий. Тийм, 3 жилийн өмнө. Энэ болохоор нөгөө 1990 кинонд орох гээд яг Мончог сурж явах үедээ хийжсэн TikTok. Тэр энэ одоо тэр энэ дандаа ийм худлаа ийм охтууд руу ингэж story хийдэг байхгүй сандаа. Би зүгээр энд хэлчихье. TikTok-ыг story хийм аа. Чи ер нь утсыг яаж ашигладаг хүн бэ? За, утсыг бол ерөнхийдөө яг тэгэл холбоо өрөх шугамар. А тэгээс social оо бас жоохон идэвхтэй байх шугамар ашигладаг. Өөр юу вэ? Аа, энэ жил гин. За, энэ рүү. Энд юу вэ? Аа, бас хариулсан байна. Их нэртэй болох дараа л бодол байна уу, ойрхон. За, энэ бол хариулахгүй асуулт байна. Хай crush минь, бүх зүйлд нь амжилт. Би яг анх гарч ирж байхад нэг үзчихсэн. Тэгэл дахиж өөр нь ашиглахаа байсан да. За, зураг руу орсон. Ямар ч байсан шууд 1807 762 видео. За, зургнууд бол өстой хамаа намгүй баахан зургнууд байгаа. Энэ худлаа инээлтэй. Энэ өстой амар. Энэ зүгээр яг тавилттай инээлт шүү. Дург нь хүрээд идэв юм шиг. Гой зураг байдгүй юм уу? Худлаа дандаа л нэг. Өгж байгаа юм бэ? Чи одоо ингээл миний л гой зураг өгч шүү дээ. Оо, өстой яг эмэгтэй шиг унтд юм шүү дээ. Би ингэж ямар харагдах вэ? Яах вэ? Хүн зураг авалттай битүү ядраал тэгэл ийм үе байна шүү дээ. Энэ юу хийж вэ? Юу хийж вэ? Сумьяад үү? За, энэ хамаагүй ингэж үзүүлж болохгүй төрөх шүү, Анира. Аа за, энэ юм болохгүй, энэ киноных нь л юм юм л юм шиг л. Наа чи киноны дөрөг шүү, Анира. Локерт биш дээ. Бүрслээ биш дээ энэ чинь. Бикини хийлгэлтэй сандаа чи. Хайш. Юу заа бэ наа. За энэ ийм хувийн ийм зураг мурлаа ингэж хамаагүй орох юм уу те бас. Үн чи одоо боломж үстэй самдаагийн зургийг юу утсыг ухах одоо хизээч ер нь бол хүнд ч олдохгүй боломж ихгүй юу? Тэгвэл утсаа хүнд өгдөггүй хүн чинь ингээд ингээ хамаагүй ухаад харч бүр ингээ нэг юм гол зурдаг юм байна шүү дээ. За за. Одоо миний хэлж байлгүй дээ анираа. Самдаагийн утсыг ухлаа ямар ч байсан маш эмх цэгттэй утас байна. За хүний утас ухаж үзээгүй. Тэгээд ухах алтан боломж олгосонд баярлалаа. Тэр дундаа Анирын утсыг. За одоо эхэлнэ. Шууд Instagram руу орно. Яа. Анирын 18400 followers-тай, тоёгоо mention хийж байна. 576 дагдаг. За эхнээсээ манай хүн ч одоо ингээл нүцгэн зургуудтай, онцтой. А наад чинь бол Пиа дээр Пиа битүүрсээ ярилцж байгаа хүсэн зураг байна. Энэ бас Пиата ахуулсан зураг байна. За тэгээ сүүлд орсон тэмцээн. Аа тийм Чулсунка сая энд орж мөнгө медаль авсан. За ер нь Анирын зураг бол ерөнхийдөө Instagram дандаа юм фитнес мотивашн өгсөн зөв амьдралын лайфстайл туурайлсан тийм зургуудтай. Баярлалаа. За чат руу орсон. За тоёгоо манлаа ийм ийм хүмүүс чатлсан байна. Чат. Үүх би нөгөө юм зардаг болохоор гэдэггүй зүгээр амар хүмүүс түрүү стори хийсэн. За энэ жишээний үг чинь. За баахан зүрх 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 гайхсан байна. За өөр чинь. Гэтэ хамаагүй чат руу орох үе хэрүүл оруулах. Би аим муухай штэ. За реквест. Реквест нь юу гэж юм? За хидвэ хидвэ л гэж манай хүн ч бас нэрээ онлайн юу шиг дэлгүүр ажилладаг. 8 ачаа гэдэггүй. За одоо галерей руу фотоор орноо. Аа. За энэ манай хүний битүү гэрэнтсэн зураг байна. За энэ залууг бас харж явд юм шиг байна. Аа наа чин зургийн санаа ой. Пиата чинь ингэж мэж авах юм болов гээл зургийн санаа. Ой. Юу вэ? Аа. За энэ гараараа барьсан байна л найз охиных нь үл юм шиг байна. За за энэ зургнаас гарлаа. Энэ дээр ингэж хийх байхгүй. Гар байна. За найз охин юм шиг байна. За би бас гарлаа шүү. Үсэ эрэгтэй хүн болгол хүний гар хардаг байлгүй дээ. Үгүй гой гар хардаг байлгүй дээ. Ой. Бандажтай зураг байна. А энэ эдгээр бол уг нь ил гарч болохгүй зураг л та. Пиавт хоёр ярьж иж постлох зураг байхгүй юу? За манай хүн чи Calvin Klein-ийн модель болсон байна. Яа. Өө за за. Би хайртай ухаж байгаа шүү. За баярлалаа. Хайртай ухаж байгаад баярлалаа. За манай Анирын яг анх эхэлж байгаа үеийнх нь Gym Generation. Тэ энэ бол 15 оны 1 сард яг ийм байсан. Энэ үед бол дөнгөжл фитнест явж эхэлж исэн үе байна. 181 см өндөр 56 кг тургахаа тураалтай байсан яг. Айгүй олон залуус бас үеийнхэндээ үлгэр дуурайл болж ингэж өөрчлөгдөж болдсон шүү гэдэг бас амар том мотивац өгдөг гэж би боддог Анирыг. Самдан сая хөлрөөд байсан гэсэн. Би бас хөлөрч байна ёо. За өөр чи одоо юу руу ормоор юм бэ? За сафаригаар юу руу орж үзтий. Сафари юм байхгүй хэрэгэлдэггүй юм бэ? Хөөхөн. Цэвэрлэлцэн. Хэрэгэлдэггүй маа. Аа за өөрөө ч гэсэн хамгийн сүүлд гарсан Blackpink-ийн дуу сонсцсон л байгаа байхгүй юу? Blackpink-ийн дуу би Blackpink гэдэг хамтлагаач мэдгүй. Гэхдээ Jennie ч илүү Jennie ч илүү тэр нь амар хөөрхөн гэсэн. Ерөнхийдөө жоохон хипхоп талтай. Би хамаагүй. Машинд л сонсдог ер нь дуунуудаа. Машинд дуу сонсох дуртай. Ер нь бол би бол Анирт бол нэлээд хайртай ухлаа. Анир бол жоохон хайргүй ухсан. Түрүү. Тэгээд хүний утас ч ухаж ер нь ухдаггүй. Тэгээ өөрөө ч гэсэн утсаа ухуулдаг болохоор ерөнхийдөө амар эвгүй байдаг юм байна. За за. Ямар ч ус утсаа ухууллаа. Гэхдээ яасан ч тааламжтай мэдрэмж авдаггүй юм байна. Аа тэгээд ер нь бол нэг үзэх юм байхгүй дээ гэж өгсөн ч гэсэндээ ингээд яг галерей руу ороод сандаа хазаар үтсэнгүү би бол ингээд маш эвгүй зургууд байлаа. Ямар ч гэсэн ер нь бол эвгүй юм байна. Хүний хүнээр ингээд буцаа ухуулна гэдэг чинь амар юм байна. Тэгээ өөрөө харж агаад. Яа, Замарч зороо гараад ирлээ. Муухай юм байт юм. Ер нь бол эхэлж утсын ухаах биш эхлээд утсаа ухуулчаад ороорой л гэж зөвлөе. Тэгээ Тэгээ бол гэтээ айгүй хайртай ухсан. хайртай ухсаа ухсан яг. Баярлалаа. Муухай, муухай юм байна. Ингээ Үгүй тэгээд эвгүй юм чинь хүн утсаа өгч чи уусаа надад хизээч юм боломж олдохгүй шүү дээ самдаг утсыг. Амар тийм уур үрээд идэм байна. Одоо бол энэ нэг бачуурл Муухай харагдах юм надад. самдаа үгүй харьцахгүй заа. За, за. Хоол идэхчгүй. За за энэ нэвтрүүлгээс бол чи уг нь дуусаад бид хоёр хоол идэнэ гэж ярьж Ганцаараа ирсэн. идэн за. За за. Их муухай тийм мэдрэмж авдаг. Найзтайгаа орвол тэгэл ер нь дуустдаг юм. Хайр байхгүй те. Ямар ч хайр байхгүй. Яа. За за за. Аа дууслаа. Дуудлага. Дуудлага. Аа мессеж бичгээр илүү ярьсан илүү хурдан бөгөөд тодорхой байдаг. Мессеж бичгээр. Би болохоор мессежлэхээр дандаа хүмүүст буруу ойлгуулжтай юм аа өөрийгөө. Яриул яг гоё тайлбарлаа ойлголдог. Найз руугаа мөнгө зүг гуйгаад ч л нэг тэгж яаж ийсэн аа. Тэрийг ээж рүүгээ андуурч явуулаад тэгээ нэг мөнгөний асуудалд орсноо баригдчихсэн нэг тийм. Би болохоор бүр 10 жил мэлдэг нөө олон хүнтэй зэрэг мессежлж байгаад холж ирсэн. Тий одоо тэрнээс хойш бол амар ухаантай болсон ингээд. Тэгээд сая утсан айгүй зэгттэй. Үгүй үгүй тийм байхгүй. Favorite. Favorite. За, миний favorite-ийн хамгийн сүүлийн зураг бол энэ байна. За би шууд ингээл харж би ч өөртөө дуртай юм ааш юм миний зураг шүү дээ. За, энэ болохоор нөгөө сүүлд явсан киноны маань зураг авалтын хэсэг. Тэгээд Энэ өчтөр зүгээр Шангрилад идэж явж байгаад гоё зураг дараалсан юм аа. Жохон гадаадалдаг хэсэг дээр. ямар төстэй байсан зураг. За, ингээд what's on my phone нэвтрүүлэгт орлоо. Ороод гараад ирлээ. Дууслаа. Самдаа жоох ууртай. Жоох ууртай. Би амар happy. Тэгээд ямар ч гэсэн тэгээд бүгд үзээрэй. Баярлалаа. Баярлалаа.